За тэгэхээр миний хувьд улсын их хурлын гишүүний хувьд 4-5 ажлын ст орсон байгаа. Эндээс онцолж хэлэх юм бол гэр хорооллолт, амьны орон сууц, эрчим хүчний химнэлтэй орон сууцыг санхүүжүүлэх урт хугацааны зээлэр яг нөгөө орон сууцны зээлтэй адилхан хувьбар олгох юм асуудлыг шийдэх дэмж ажлын ст ажиллаж байгаа. Энэ бол үнэхээр чухал байгаа. Улаанбаатар хотын өнөөдрийн дүгжрэл, утаа, хөрсний бохирдол, барилгажуулалтыг яаж шийдэх вэ? Зөвхөн ийм өндөр олон давхар байшин барихаас гадна иргэд хашаанда эдлэн дээрээ газар дээрээ өөрийн гэсэн амьны орон сууц тэр нь эрчим хүчний химнэлтэй тог маш бага зарцуулдаг дулаан тогтоо ийм орон сууц маш хэрэгтэй байна. Энийг бодлогын хэмжээнд шийдээ санхүүжтэйг шийдээд иргэдэд урт хугацааны зэйлэр болох нь үнэхээр тулгынцсан асуудал. Энэ бол их хурлын хувьд бодлогын хувьд хууль хэрэгцээ орчныг бүрдүүлж чухал ажил юм байна. Юуны өмнө эхлээд нь орчингоо судлах юм байна. Одоо гэр хорооллын барилгын төлөө гэхэд одоо ямар хөтөлбөр хийх гэж байгаа юм? Барилгажуулна гэдэг нь хаана барих юм? Тэр нь иргэдэд яг ямар асуудал байгаа юм? Зээл авахд мөнгө байгаа мó? Зээлчих, зээл авах тэр чадвар нь бүрдэж гин үү? Цалин орлогын яах вүлээ? Тэр хаана нь ямар хүүтэй зөвл олох юм? Хамгийн гол нь ямар байшин барих юм? Тэр нь үнэтэй байж болохгүй. Гэхдээ чанартай, эрчим хүчний хэмнэлтэд дулаан байх хэрэгтэй. Утаа гаргадаггүй байх хэрэгтэй. Яндангүй байж л утаа буруу шээд тэ. Гэхмэчлээ ингээд суур орчингийн судлал, иргэдийн хэрэгцээг судлаад тэгээ яг одоо ямар хэрэгцээтэй вэ? Шаардлагатай бол хуулийг батлах.